За юу яцсан залуусаа Newsar podcast-ийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд ээлж дугаарын зочноор Рэпер 168 ирсэн байна. За хайр юу нэ? Сайхан хавж чинь үү? Сайхан харж байна. Сайхан. Сүүлийн уран бүтээлүүдийн сайхан юу вэ? Альбомны хадлага гэж. Сүүлийн үед цомог хийсэн. Мөрхөл овсон гэж цомог хийсэн. Тэгээд аль каминад тааж байгаа юм. Тэгээд мөрхөл овсон гэж цомог хийсэн. Тэрийг цацсан. Жижигхан листинг баг хийж үзсэн. Маш өвтэйхэн байсан. Мөрхөл овсон гэж миний нэг хийдэг юм байдیں۔ Харж ирсэн үү? Харж ирсэн үү? Нэг юм гастай хөлтэй бүрийн нэг зураг гүйд. Тэгээд тэрийг би янз янзаар хийж үздэг байхгүй юу? Баримл хийгээл, чихмэл хийгээл, хан дээр зураал энэ юмнууд болгоол. Би харж ирсэн юм байна. Би авчирдаг гэж юм батчих. Тийм. Та хэд өгдөг гэж. Нэг мэдмээч ба. Тэгээд тэрүүгээр нийлсэн тэрийг дуу болгож цомог болгож үзье гээд би тэрийг юу тэр концептыг мөрхөл овсон гэдэг санааг ингээд медиум нь өөрчилдөг тийм уран бүтээл гэж хөгжүүлж байгаа юм л. Тэгэл тийм тэг цомгооны нийлсэн. Одоо тэр мөлхөөл увсан гэдэг тэр одоо символ гэх юм уу нэг одоо тэр ерөнхийдөө чамаг орлоно гэсэн үг те. Чамаг төлөөлнө. Одоо жишээлбэл Дрейкийг нөгөө оовл төлөөлдөг шиг мөлхөөл увсан бол 168 гэсэн үг. Тийм тэгэхээр надаас өөрөлтөө би хийж байгаа. Тэгээ намайг төлөөлөд эсвэл миний бас хийдэг нэг юм л гэсэн үг. Тэгээ янз янзын яг нь хааж байгаа гоё болох нь үгүй. Том баримл бас хийж үзсэн. Ах яагаад өөрийнхөө нэрийг 168 гэж өгсөн бэ? Энэ нэг ямар утгатай нэр вэ? Энийг зүгээр яасан шүү дээ. Би нэг тоглоомын талбайд хөгжлийн талбайд байж гадаа байдаг. Тэрэн дээр нэг юм госуунууд байдаг шүү дээ хожоо. Тэрэн дээр нэг юм Xbox-тэй ингээд нэг 9 шиг хэрэгдэг юм байдаг байхгүй юу? Тоотой. Тэрийг ингэж яв тоглож байгаад 168 гэж тааруулаад. Тэгэл хийлээ үзсэн чинь аягүй өвтэй юм наалдаал тэгэл гой сонсогдоод нэг намайг илэрхийлж байгаа юм шиг санагдаад тэгэл тэгж би ихэндээ тэр нэрээ зураг зурдаг би ихлэ зурдаг гэсэн. Тэгээд зургууд дээр тэр нэрээ тавьдагс. Тэгээ ямар утгатайг би сүүлд нь юу болчихоо гэдэг Google дээр үзсэн чинь янз янзын одоо нөгөө хятад чинь тоог ус амар бэлэгддэг шүү дээ. Тэнгүүт бас их сайн л тоо юм билээ 168 гэдэг дэлгүүр мэлгүй байт юм билээ. Аюу тийм баяжих сайхан амьдрах ингээ уснаас мослох. Тийм сайн утгатай юм билээ. Аюу тийм бэлэгдэлтэй тоо юм билээ. Олон улсад. Дууг бол 19 оноос шүү дээ. 100 дахь жилдээ хийж байна. 19 онд чинь диско мууж байгаа тэгсэн. Башуу диско мууж баг хамлах гэдэг юм уу? Тийм яг тэр үед тэгэл ихний хийжсэн доод нэг. Тэр үед 100-аад мэдэрдэг байсан юм уу тэр? Тийм. Тэрийг хэлсэн мэт ч тийм. Тэр анх яаж танилцчихсан даа юм? Битүүч нь юунд танилцсан? Unboxing студид танилцчихсан. Unbox гэж студи байсан. Нөгөө нэг юуны Psycho Music гэдэг. Wolfism гэдэг. Release of sound гэж нэртэй. Тийм манай Shaggy дээр байсан. Тэгээд би ч нөгөө гисрийн найз байхгүй Wolfism найз. Мотор гээд бинэнд байсан. Тэгээд Wolfism дээр танилцсан. Wolfism ч анх юунд дээр serial дээр байсан. Тэгэхэд миний тэр мотор гэдэг хувцсыг өмсч GT клипэн тоглоод G-ийн клипэн дээр өмссөн байдیں۔ Тэгээ би үзэж байгаа хахад энэ яаж ийш очиж өгöd. Тэгс чи би нэг дүүдээ өгсөн. Тэр нь цаашаа Wolfism дөгөөд тэгээ клипэн өмссөн юм бэл. Тэгээ бас миний тэр хийж байгаа юм хүмүүс айгуу таниулж исэн. Тэгээд битгай танилцчихсан. Тэгвэл мотор брэнд чинь уран бүтээл хийхээс ч өмнө бүр гарсан байсан юм шүү дээ. Тийм дуу хийхээс өмнө хөгжүүлж исэн. 17 оноос хойш хөгжүүлж исэн. Одоо энэ тэр хувцас хийж байгаа. Одоо хувцас ер нь хийхгүй л байгаа л да. Гэтэ ганц нэг юм бас байгаа. Фантаза шинээр хийж байгаа. Би чи бизнесийн хөдөлгөөр төгссөн шүү дээ. Маркетер юм уу? Маркетинг бизнесийн хөдөлгөөр. Гэтэ маркетинг бүгд дааштай болтой маркетинг, сервис, эдийн засаг, эдийн засаг бүх юм л үз. 168 гэд би анх амар гайхажсэн байхгүй. Яагаад 168 болоо? Одоо Монголын хамгийн анхны ийм
тоон нэртэй юм рэпер. Хамгийн анхных нь 200 юм билээ. Гэтэ 200 тэгээд жоохон хүмүүс танихгүйсэн болохоос 200 болцсон байсан юм бил. Тийм. 200-аас босгоос танилцаад тоотой хүн байхад хуух тоотой хүн байна гэд тэгээд уулзгээд танилцчихсан. Чамаг одоо ингээд өөрийнхөө тоглолтод ирж байгаагүй гэл тэгдэм байл шүү дээ. Өөрийнхөө тоглолтод яагаад ч вэ? Гайл өөрийнхөө тоглолтод очижсэн шүү дээ. Өөр тоол залчаад өөрөө ирээгүй гэдэг. Тэгээ залсан чинь гэртээ байна. Чи яагаад ирэхгүй юм бэ гэсэн чинь маркетинг шүү дээ. Тэр нэг үнэн зүйл юм уу? Гэхдээ би нэг тоглолт хийсэн анхныхаа цомог шиг юм игээ тэгээд Q-дээр амар ивент хийсэн. Тэгээд би гэтээ жоохон унтцсан байсан. Тэгээд яалаа. Тэгээд очиод дууссан шүү дээ. Юусгээд очиод жоохон ойлгоцсон байхгүй юу? 2 цаг хоцсон. Тэгээ очиод дуулаад очсон. Тэ нөгөө байхгүй байдаг чинь юу байхгүй юу? Улаан Монгол хөгжлийн төлөвийн тоглолт байхгүй юу? Тэрэн дээр очиог байхгүй. Тэрэн дээр болох бас чадаагүй юм аа. Тэр сүүлийн дугаас улаан Монгол хөгжлийн төлөвийг нэг хэсэг хамтдаа өрнөд хийжсэн. Одоо бол нэг жоо таарчих шиг боллоо тий. Тийм. Сая тэгээ сүүл кино минь дээр бас тэгэл юу нэг холбоотой байдаг л та. Тэгэл бөөндөө нэг юм хийхгүй л байгаа болохоос шүү. Шивээс Монгол найзууд шүү дээ. Шивээс Монгол төгсгийн төлөө гэдээ бас байдаг те. Тэр тайтай холбоотой юу? Гүү тэр тустай юу? Бас нэг юм байсан. Явуулын хоол Монгол хөгжгийн төлөө лөө. Бас оо. Бас тийм байт юм билээ. Бас яг нөгөө улаан Монгол хөгжлийн төлөөс авахвал энийг одоо юу гэх дуурайгаал те хөгжлийн төлөө. Цаашаа явцсан юм уу те? Нэг хэсэг зөндөө тэгж явсан те. Тийм. 168 одоо барьж явдаг одоо яг стил гэх юм уу те одоо урсгал нь яг хипхопын яг ямар урсгал юм бэ ер нь одоо нэг тодорхой сегменттэй байгаад идэх те нэг өөр бусдаас шал өөр байгаад идэв штэ мэдэх би одоо биш тэгээд янз янзаар итгэлтэй би ер нь хөгжим тустай тэгээд гоо хиймээр байгаа юм а хийдэг одоо жишээлбэл саний сүүлийн тэр мөлхөл увсан гэдэг цомогт бол хипхопт бол баг л байхгүй дандаа нэг тийм амьд хөгжмөнтэй дуулалттай ийм өөлж болох дуунууд байгаа амар тийм юу байхгүй хиндэ би чинь бас хипхоп биш дандаа техномыг найдаг байсан диско тэг хипхоп бас хийж надаа ах чинь хипхоп хийн донжоо хипхоп шүлэг 8 бичгийг хэлж өгöd ингээд би чинь шүлэг бичдэг байсан гоо нөгөө нэг бүжигдээд шүлэг уншаад байдаг шүү дээ. Тийм тэгээ техно аянд шүлэг мөл уншдаг. Юу н тийм концепттэй дуу хийж эхэлсэн байхгүй. Тэгээ ингэж адимаа гэл тэгэл өглөөл тэрнээс биш хипхоп туусаа ойлгох шүү дээ. Тэгэл сонсдог л байсан юм чинь тустай юм чинь. Тэгэл хипхоп чинь сүүлд бол аюу амьд хөгжмөлийг юм тустай болчиход байгаа. Тийм амьд хөгжмөнтэй тийм юм тухай. Чи өөрөө ер нь яг ямар хамтлаг дуу чинь сонсдог вэ? Яг чиний сонсох дуртай. Эсвэл бүр инспайр авдаг ч юм уу? Айгу олон юм сонсд юм дөө. Одоо нэг айдл гэж байдаг шүү дээ тий. Тийм. Яг тэгээ хипхоп репүүдийг сонсон. Аски тэрийг сонсон. Монголоос гэвэл бас айгу сонсч өссөн. Тэгээ одоо бол нэг соул гэдэг жанр юм билээ. Тийм дуунууд сонсож байгаа айгу тийм хөгжмөлөг дуулалттай юм романтик маягийн айгу сайн дуунууд үт юм билээ энэ бол. Тэгмэд одоо ингэ 6 жил юм дуу хийсэн байж тээ. Тэгмэд энэ хугацаанд айгу олон дуу гарсан. Хамгийн дуртай дуу чи юу вэ? Өөрөөхөө. Миний өөрийн дуртай дуу. Ер нь хамгийн сүүлд хийсэн дуундаа л би л айгу дуртай гэдэг нэг амар гоё дуу хийжлээ гэж бол. Надад тэр юу таалагддаг шүү дээ. Нүдний чинь хаац гэдэг дуу. Тэрийг би сайн болчихсон гэж боддог. Яа. Тэр бол маш чанартай гоё дуу болж Spotify-тай хамт хийжсэн. Тэгээд өөрийн чинь болоор энэ чанартай уран бүтээл гэж юмнээр юу хэлэх вэ? Чанар гэж юмнээр юу хэлэх вэ? Тэгэл сонсоол аудионы чанарч юм уу тэгснэ. Бүхэл факторууд жоохон яриад нэг өөр төвшөнд байвал чанартай л болох юм да.
Одоо юм дуу ихийг амар тийм хамтдаа за энэ хүнтэй хамт нэг дуу хийчихсэн гэсэн тийм монгол хүн байна уу? Синтет дуу их вэ. Багасаа боддог байсан ч юм уу? Магасаа боддог байсан хүмүүстэйгээ дуу хийцэн. Би юу амар гоё хоолойтой. Зохиолын нөгөө нэг хин гэдэг нэг дуучин байдаг гэсэн шүү дээ. Зохиолын манзрагчтай фичер хийвэл гоё хаа. Тим яг нэг тийм. Арай өөртөө бас нэг. Тий. MC Arika гэдэг бас нэг зохиолын дуутай хойлоод нэг тийм рэп хийж исэн юм. Тэр Сонсож явах эвгүй юм билаа. ямар байсан? Үгүй мэдгүй ерөөсө чихэнд наалдаагүй. Жохон тийм. Тэр бол маш шинэлэг байсан. Шинэлэг. Анх удаага баг хипхоп зохиол хоёр зохиолын дуу гэхгүй одоо нийтийн дуу гэдэг болсон шүү дээ. Нийтийн дуу хоёр нийлээ тийм дуу гарсан байсан. Гэхдээ нэг л тийм юм мэдгүй шоколадан дээр хуушууран дээр шоколад түрхэж идж байгаа ч юм шиг тийм сонирн мэдрэж зогцохгүй эвгүй байсан тий. 168-ын нэг хөдөөний гिचээгээд дуу байдаг тий. Надад тэр банзагч гэдэг нь одоо хамт ажиллах явц нь гоё юм даа. Тэгээ бас нэг заавал нэг тийм зохиолын дуутай хипхоп ч юм уу миний гэдэг юм хольж дуу хиймээ гэсэн тийм санаандаа биш. Зүгээр тэр хүмүүс дууг юу гэж ойлгож байгаа юм? Яаж хийдэг байсан? Юу нь чухал гэж бодож байгаа юм? Тэгээд тэр дуу хүмүүс хин юу гэж ойлгоод байгааг юу нь цогцолох амар тустай. Тэгжиж яг дуу яг юу юм бэ гэдэг. Тэгвэл янз юм дуу байдаг шүү дээ. Одоо жишээл бүдээрүүд гитартай дуулдаг гэсэн амьд биш дуу гэж байгаагүй ч юм уу тий. Эсвэл зүгээр ингээл бүгд тэрнээс өмнө гэх юм бол одоо ардын дуу гэдэг чинь ийм олон үед амжиж явдаг. Тэр нэг наан ямар наан блэ? Уянга замбуу TV наан. Тийм тэр мис чинь түүх 8 юм билээ шүү дээ. Одоо ингээд монголчуудын юм язгууртан хүмүүсийн дуу тэгээ ингээд хүн шилж жоохон багтан цээжлүүлдэг. Тэгээ жоох хүүхд чинь жоохон багтаа тэгээ бүтэн цээжлэхэд ингээд хийж мартдаггүй. Тэгээ тэгэж хүн олж зааж өгдөг. Тэгэнгүүт нөгөө нэг юу муу болоод хэлмэдүүлэлт болоод тэрийг нууж мууж дуугаа мэдхгүй олон жил нууж мууж явж юм. Тэгэхээр дуу нэг хөгжмөдөө ч юм уу даринд байгаа ч юм уу эсвэл хооланд орж эхлэхээс ч юм уу хизээ дуу хийж эхэлж байгаа. Тэгээ дараагийн удамд нь үг нь өөрчлөгдөн шүү дээ. Одоо алдан дунууч ингээд хитэн бадагтаа мэддэхгүй дээ шүү дээ. Ингээд дуусан хүн болгоно бадгаа нэмээд идэх ч юм уу те. 32 бадах мадагтай ч гэж ах шиг те. Тийм юмуд байдаг болохоор тийм өөр дуу яаж тэгэж амар хүмүүс сонсч хүмүүс энийг дуу гэж бодсон юм. Одоо бандаг чинь зүүнүүд амар тахгүй. Тэгээ тэрний нууц нь юунд байгаад байна те. Тэр мөрийг тэрийг уулзч үзэж хийж байгаадаас тэр нь л гол болохоор би тэгэж хайсан. Одоо чиний хувьд юу асуудал надаас хөдөөний гिचээгээ дууссан шүү. Тэрийг асуух тэрийг дараагийнх дээр асууя. Одоо чиний хувьд үгээ бичгүүгээр шууд аян дээр одоо шууд фристайл хийж дуулсан тийм дуунууд байгаа юм. Бага шүү дээ. Зөндөө байгаа юм. Тийм зураач мууч тийм шүү дээ. Тэгэл байгаа дөө. Ер нь дийлийнх нь тийм гэж юу? Дийлийнх нь биш. Ер нь биччихтэй. Үүний дуун дээр за 168 тэрмүүд бодит амьдрал дээр 168 хооронд үнэхээр ялгаатай. Гэхдээ нэг ялгаагүй л дээ. Би тэгэл янз болно шүү дээ хүн чинь. Тэгэл дандаа л тэр дуушгээ байгаад ахгүй шүү дээ. Тэр дуушгээ байна. Гэтэ тэр үедий ч юм уу. Тэгээ бас өөр дуушгээ байж байгаа шүү дээ. Янз дуу байгаа надад. Тэгээ тэр болгоно бий л гэсэн. Ерөнхийдөө яг лайфстайл чи ер нь юу вэ гэж асууж явах шиг байна л да. Одоо чи амьдрал дээр одоо жишээлбэл зарим нь хипхоп хүн гэж байдаг шүү дээ тий. Дуу дуулдаг зүгээр хипхоп хүн. Одоо 168-ийн хувьд хипхоп хүн үү? Яг хүн нь бол одоо уран бүтээлээсээ гаднах хүн нь бол яг хипхоп хүн ч бас хипхоп хүмүүс уурлах байхаа. Гэтэ хипхоп биш гэхээр бас хэцүүлтэй. Тэгээ юу гэж тодорхойлох юм? Тэгэл жоохон хипхоп байгаа. Тэгэл Улаанбаатарт өссөн. Тэгэл нэг тийм бүгдээрэл бүх юм л дунд нь байгаа л Улаанбаатарын бүтээгдэхүүн шүү дээ. Бид чинь тэгэл хипхоп байгаа, ийм байгаа.
рок байгаа, хоолсууд байгаа, нөлөөсөн бүх юмнууд байгаа. Дээр үеийн муухай жоох хүмүүсийн дуулсан доонод байгаа. Тэгэл Чиний одоо ингээд 168 түрүү би нэг хэлсэн шүү дээ амар өвөрмөц байдаг, өөр байдаг. Чи яг байгаа чинь тийм өөр юм уу? Эсвэл тийм өөр байхыг хүсдэг юм уу? миний байгаа нь үйлдэл тэгтээ өөр байхыг хүсээгүй гэвэл ингээд даалд ухамсарт ч юм өөр байх хэрэгцээ байдаг л байх л та ингээд ноцгон хүсдэг л байх л та. Тэрнээс чи ингээд хүсээл яг ухамсартайгаар тэгж өөр байхыг бол хүсдэг. Ухамсаргүй өөр байждаг. Тэгэхээр би тийм хэрэгцээ байдаг л. Энэ амьдралдаа юм баримтлагдаг зарчим гэсэн юм байна. Худлаа ярихгүй л байхыг хичээж байна да. Би жоохон багсаал тийм биш. Айгүй худлаа ярьдаг ус хэвгүй. Тэгээ дандаа баригдажсан. Дандаа тэрнээсээ олж ингэж улам том худлаа ярьж, улам тэгэж том асуудлууд дандаа асуудлууд орж явдаг. Тэгэл заастаа худлаа яриул асуудал орж юм байна. Ингээл ичмэл муухай юм байсан ч гэсэн тэгэл үнний хэлэл явж ивэл сүүлд нь том болохгүй тэгээд тэр намайг тэгж л тийм л юм. Тэрийг л хэлье. Зарчим гэвэл. Юмд одоо ингэж нэг сүүлийн юм байна шүү дээ. Боб ч юм уу, за уран бүтээлч юм заавал үнэн байх хэрэгтэй гэл те. Үнэн гэдэг үг юм нь сүүлийн гэдэг жоохон модонд ороод байна шүү дээ. Зэн гоо төрч шивж юм гээл те. Тэнгүүд одоо энэ хипхоп дээр заавал юм үнэн байх хэрэгтэй юм уу? Эсвэл урлаг дуу жоохон хэтрүүлэгтэй байх хэрэгтэй юм. Энэ тал дээр юу гэж. Тэгэл аль нь ч хийж болно шүү дээ. Үнний дуул манай байж болно. Үнний хэлж штэ бас нээж хэлнэ. Үнний уран сайхны хэтрүүлэг гэж бас байгаа штэ. Уран сайхны хэтрүүлгээ хийн. Эсвэл яг үннээс ч авч болно. Нэг дуун дээр бүтэн үннээс шилж болно. Эсвэл одоо би тэр нэг гинжмэн урт гэдэг байдаг штэ. Тэр бол яаж ч утсан үнэн биш штэ. Хүзүүнийхээ гинжийг балкон дээрээс унжуулна. 9 эдний чулуун биний гинжнээс ирээлж илээ. Гинжмэн урт гэдэг. Би тэр нэг им хүмүүс гинжний нэг юм флекстэй дууд хийдэгс бүгдээ. Тэгээ би тэрийг ялмаас хаагцахгүй. Дуусмаа ясахгүй тэрийг. Зэгтэй маяс одоо ингээд миний гинж тим ямар хамаагүй тэгээд хамгийн урт гинжтэй 9 нэг ялж байгаа. Байна дээврийн хийнүүд нь миний гинжин дээр тэгээд. Тийм байж болно гэж бодож байгаа. Тэнгүүд ямар хүмүүстэй байх тэр нэг тийм өөрийнхөө нэг гоё тухтай байдаг гоё. Дотны хүмүүс тэгэл би ч айгуул жижиг хүмүүрэлтэй тэгэл тэднээс тэгэл байж идэм дөө нэг олон гэвэл сошиал дээр л олон хүмүүстэй хайрлах шээ ингээд баян олон хүмүүстэй хайрлах гэдэг юм дөө жоон чаддгүй ядаачтай шүү дээ. Яг уран бүтээл рүү ч юм шиг нэг юм юу болоод байна нэг юм хоёлаа нэг юм байцаалт аваад байгаа юм шиг юм вайфтай болоод байна тий. Надад бол зүгээр л байна. За гайгүй чөлөөтэй байна. Надад бол зүгээр л шүү дээ. Аа. Гоё л. За ер нь чөлөөцөөгөө юу хийдэг вэ? Одоо урлагаас өөр 168-ийн хобби. Би хоол хийдэг шүү дээ. Хоол их тухтай. Хоол хийн. Тэгэл уцаа үзнэ. Одоо нэр ямар эсэт вэ? Одоо юун дээр ажиллаж байгаа? Энэ Rabbit гэдэг баан дээр ажиллаж байгаа. Богдын музей хийж үтлээ. Тэнд нөгөө Тий. өмнө жилд шинэ нэрдлүүлээ. Тий, event manager хийж байгаа. Өөр газар бас өмнө нэг event manager гэдэг байсан тийм ээ. Ер нь бол бизнесийн байгууллагт ажиллаж бодож байсан уу? Мэргэжлэрээ. Бизнесийн байгууллагт л ажиллаж байгаа. Яг нөгөө арай нэг юу гэдэг юм офислог гэх юм уу? Маркетингийн чиглэлээр. Тийм маркетингийн чиглэлээр эдийн засгийн чиглэлээр ч юм бизнесийн л байгууллагатай ажиллая гэж ажиллаж ирсэн шүү дээ. Тэгэл төгсчөөл Нордел зуршд борлуулалт маркетинг албанд байсан шүү дээ. Оффист ажиллаж ирсэн. Тэгээд 168 дээр нь зөвхөн ажлаасаа гараад зөвхөн урлагаараа амьдрах нь боломжтой. Хэцүү шүү тэгэл. Одоо яг нөгөө 168-ын дуунуудыг жишээлбэл одоо юм шинэ жилээр ч юм уу ингээ нэг яхад би бол яг тийм хит дууг нь бол яг үнэхээр мэдэхгүй болохоор одоо яг одоо дуулдаг энэ юугаараа одоо халтур ер нь хэр хийдэг вэ? Одоо ш халтур ер нь бодлоо дөө одоо
Одоо ерөнхийдөө Намайг би бол модноос гассан шүү дээ. яг энэ урлагаараа ер нь мөнгө ер нь хэр олддог вэ? Чи буцаа модонд орох. Урлагаар тэгэл би чинь шилтэй олдго юм уу? Айгу баг шүү дээ. Баг гэдэг нь одоо сар нэг гэдэг юм. Гэтэ яг том ивентүүд яг дуулж идэв шүү дээ тий. Тийм тэгэл сар нэг 2 сая төгрөг. Гэтэ гол нь мөнгө олох гэж хийвэл тэг мөнгө олохын тулд би бол өөрөө хийж байгаа. Ажил мэжлээ хийж байгаа. Надад тийг заавал хийх хэрэгцээ байдаг. Би тэрийг ингээд өөрөө мэдлгүй хийждэг тустай. Ингээд нийгэмтэд ингээд дахиад цомог хийгдсэн байдаг. Тийм болохоор би энийг орхитгүй. Тэс намайг юм гоё аваач тайвшруулж ирүүл ухаантай байлгадаг. Яг зүгээр урлагт одоо хөгжимд маш хайртай. Түүнээс яг амьдарч байгаа юм маань бол өөр юм л гэсэн үг шүү дээ тий. Тийм. Модноос гарсан гэсэн чинь хамгийн модтой байсан юм нь диско мужаа гэсэн үг гэж бодож байна. Тийм, тэр үед л айгаа модтой байсан шүү дээ. Тэр үед жилээс чинь л тэгэл энэ дараа нь ч коронавигаар л тэгэл би ч бас нэг юм хийгээгүй тэгэл нэг юм хийвчтэй нэг юм гоё юм хийгээгүй юм шиг л тэгэл. Диско муж бол ер нь нэг тийм найзуудын хүрээлтлийг юм таньдаг байж байгаа л хоёул дуу энэ дэшаа гэх юм хөл маяг бүтсэн дөө ер нь. Яг удаан бодсон юм байна тэр дуу. Яг удаагүй тэрэг чинь гайгүй хийсэн. Одоо хийсэн. Аналог авч ирэл надад чинь гоё юм болохыг л тэгэл тийгээл. Яг одоо масс руу чиглэсэн юм одоо яг юм супер хит болгоно гэж тийм уран бүтээл хийж бодож байгаа ер нь одоо түрүүний ярьсан шиг сегмент рүү биш тий. Тодорхой одоо 168-ийн фэнүүд бол дунд амар туртай байгаа. Тэнгүүт бүр бүгдийг хамарсан тийм pop доо массив тийм одоо commercial гэх юм уу? Pop доо хэмээл. Гэтэ тий чи одоо ингэж би хиймээр байгаа болохоор би хиймээргүй байгаа болохоор хийхгүй байгаа гэсэн үг биш л тий. Одоо тэр яг pop болж гин үү, viral болж чадж гин үү ингээ хүмүүст талаад нөгөө чинь тэг гой дунаасаа биш ер нь нэг юм chance-тэй суглаанд очиж байгаа юм шиг. Ямар ч амар гоё за энэ батны хаална гэж дуу ярьсан гэсэн хүмүүс сонсохгүй болно. Миний мужиг бол анханасаа тэгсэн. Өөнийх олон хүмүүс сонсохгүй байх та. Би бол зүгээр л хийдэг юм хийсэн. За лок болохоос ч цаа чин санаатай тэгээд энийг ингэж яан маань миний үг мөгийг хасаад би чинь хараалын үг мөг хэлэх гээд сөрөж байгаа шүү дээ. Тэгвэл наад чинь тийхгүй наадах чинь жим би зэгцлэн гээд тэгээ тэр тал дээр нас ажиллаж гоё юу олон хүнд хүрэхэд их туссан. Тэгвэл 6 жилийн өмнөх 168 одоогийн 168 ер нь хэр ялгаад гэж бодож байна. Хүмүүс бодол ч юм уу те. Тэр үед ч айгаа хөдөлгөөнтэй байж тэгээд одоо жоохон хөдөлгөөн багасаад байгаа. Ер нь бол зөвхөн хөдөлгөөний л асуудал байгаа гэдэг те. Хөдөлгөөн нэг тийм би ч алдаг байсан байхгүй. Бужигнуулдаг байсан байхгүй. Тухайд ерөнхийдөө би дуудаж хэлж байгаа юм. Яагаад гэвэл тэрнээс гудсан байсан гэдэггүй. Тэгвэл ингэ пам гэл чинь хувцсыг л дууг л клипийг л ивент зохион байгуулдаг гэсэн биднес чи. Тэгэл ивент зохион байгуулаад тэр яг тэр үеийн тэр амар гал шиг юм дүрлэлсэн одоо тэр ирч хүч чинь ер нь яагаад байхгүй болчоо? Юунаас болов? чигээр эзээр агалагдах байхгүй. Гой тулахаа яасан юм бас. Тэгээд тийм айгу цангацсан залуухан нэг тийм алий гэсэн юу яг индастрийг мэдхгүй гаднаас нь харж исэн. Тэгээд нэг тийм хүмүүст өөрийгөө батлах хэрэгцээ байсан. Тийм байсан. Өөрийгөө батсан гэж бодож байна. Тэгэл одоо намайг бол шалгаал чеклэл байгаа. Тэгэл чеклүүлээл өөрөөсөө өөрийгөө батлал явж байна. Ямар ч байсан одоо маст бол хангалттай танигдсан байгаа байхгүй юу? За тэр дуунууд ямар байх нь ерөөсөө хамаагүй. Одоо ямар болсон, өмнө ямар байсан ямар ч хамаагүй. Яг өнөөдөр 168-ыг бол хүмүүс мэднэ. Тэ? Тэр би бол зүгээр одоо ингэж чи өөрийнхөө ингэ нэрийг аль хэдийн гаргацсан байна, тэ? Хүмүүс чамайг таньдаг болцсон байна. Чи одоо л яг алах хэрэгтэй юм шүү. Чи алах гад одоо өмнө ингээд амар ирч хүчтэй байсан гэдэг. Тэрний чи одоо яг үүр шим нь одоо өнөөдөр ирсэн чи ямааг өнөөдөр хүн болгон таньдаг болцсон. Одоо л харин жинхэнэ тэр үеийнхээ хөдөлгөөнийг гаргах хэрэгтэй юм шүү. Тийм одоо тэгтээ
яах гэж тийм. Үсрээ. Одоо энэс Аа. би одоо эсвэл амар тоглолтыг мөнгө олмоогоо биш байна. Эсвэл амар бовдоо юм. Би одоо химээр байгаа юм хийж чадж байгаа. Бонуудаа хинээс задлахгүй сайхан өөрөө хийж байгаа. Тэгэл юу нь бол би одоогийнхын амьдралыг мөрөдөж исэн. Миний мөрөл бийсэн. Тэгээ би одоо ингээ бүр болон ч гэсэн үг биш тэгээ юм өөрөө хийгээ явж байгаа. Тэгэхээр амар халаал тэгж нэг тийм юм. Зэрэгэдээ сонирхолгүй байна гэсэн үг тий. Тийм нэг амар тийм бүр өшөө надаа юм алгаа. Тэгэл ингээл болгоол уусаа тэрэн дундаас одоо хангалттай их юм сууж мураал ингээл тийм юм бол процесс босоод байна. Үүн дээр шивснүүд яагаад арилгуулсан? Энэ зөхгүй юм аа. Нэг юм зөндөө хүн асууж байгаа шүү дээ. Нүүндэг шивээс яагаад арилгуулсан гэд. Яаж арилгасан ч юм. Тэгмээд уусаа байхгүй юм аа, балуулсан байсан юм аа ч юм. Балуулсан юм аа ч юм. Эсвэл ингээд өглөө болгоо ингээд шүлсэрээ ингээд 108 удаа эргүүлээ. Тэгээ нэг эвтэйгийн хариулт өгчтөлдөө эсвэл түүний бас нэг ягаад 168 ч юм уу. Би бас тэг бодоод чивээс ягаад алгасан юм болоо гэдэг. Сайхан нэг бодож исэн маа жигнэсээ яг. Гэтэ юу гэж бодсон юм аач. Ямсан чих хариултыг олсон. Би бол тэгээ бас нэг тэгэл арилгацсан. Ээж мэж арилга гэл ээж мэж чаа. Тийм тэгэл ч юм бас. Юу н одоо л юм боддог хүмүүс нэр. Уусаж би дандаа боддог ш. Тэгэл дандаа юм бодогдож идэг би. Ганцаар багтаа юм бол хөвчлэн. Тийм. Бодлох тастай. Тийм хүн чинь өөдөж мөддөж шүү дээ. Тэгээд би бас өөддөг. Дандаа маш их бододоо л аждаг. Хуудцаанаас ундрал. Тийм шуурга болж байгаа шүү дээ. Илон Маск шиг. Илон Маск хэлэхгүй бүр ингэ нэг юм айдиагаа бас таран болоод байсан. Гэсэн үү? Тэгвэл одоо ингэ зүгээр тэгээ бододоо л би нөгөө нэг юм яа ингэ нэг юм төвлөж бас чаддаг байхгүй. Удаан ингэ нэг юмд заавал хоёр юм ч юм уу. Эсвэл ингэ юмнууд ингэ хаяа ингэ дуусгадаг байхгүй бас ихлүүлсэн юм дуусгадаг. Тэгэнгүүт одоо тэр дуусаагүй юмнуудыг би ингээл би дуусгах хэрэгтэй эсвэл би энэ дээр анхаарах хэрэгтэй гэж амар зовдөг байсахгүй ингээл шаналал чадахгүй байна гэж бодолтсон чинь сүүлдээ болохоор ингэж болох юм байна ингэж олон юм бодож анхаар зүрхгүй болох юм байна дуусахгүй болох юм байна. Гэтэ эн чинь ингээ урт хугацаанд миний тэр нөгөө нэг өөрийн бодогдоод байгаа шүү дээ дандаа. Тэднээс чинь дуусгаагүй бодогдоод тэгээд тэр цаг нь болохоор өөрөө шийдлээ олдог юм байна лээ. Тэгээ би тэрхэндээ итгэсэн бохгүй энэ ингээ чадах юм байна. Окей ингээд наа чинь тийм балай өгдөг юм биш юм байна. Энэ ингээд survival хийж чадах тарихгүй ингээд энэ бодлын процесс чинь нэг алдаатай буруу эсвэл нэг юм эмчлэх хэвээр тийм биш. Энэ ингээд зөв шийдэл юм байна гэж ойлгосон. Одоо найз хүн юм шүү дээ. Найз хүн байгаа шүү дээ. Хайр дурлалыг тархираа шийдэж, зүрхээрээ шийдэж нөө. Хайр дурлалыг тэгэл зүрхээрээ шийдэж шүү дээ. Зүрхээр өмнө мөн үү? Би ч тэгээ аюун романтик хүн л дээ. Хэм зэн Тэр одоо 6 жил болчихно. Цаан тавьлаа. Тийм баг л. Одоо ер нь сэтгэл зүйн хувьд хэр тайван бэ? Одоо ер нь бүх юм гоё нам гүн байна уу? Эсвэл нэг ингэчхийн сан тэгчхийн саа гээл ингээд нэг хүн нэг юм шаналгаа байдаг шүү дээ дотор. Шаналгаа байсан тэгээд сая бас баахан юм боллоо. Тэгээ одоо бол гоё нөө. Би өөр нэг тайван л да нэг юм уулж чаддаг байхгүй. Тэгэл зүгээр байж тээ. Хүмүүс одоо ингээд найз хүнтэйгээ ингээд 6 жил үргэлжсэн байдаг. Тэнгүүд 6 жил ч баг хугацаа шүү дээ. Тэгээд хайр дурлалын ер нь хамгийн чухал зүйл нь юу юм шиг санагдаж байна. Ингээд удаан хугацаанд багч өгөх. Хүмүүс ч юм нэг жил болохгүй ч юм ингээл салсалнаад шүү дээ. Тэгэл яах тэгэл би бинийгаа тэсэл уушлал. Энэ гол нь яриад тэгэл муудалцаал тэгэл ярилцдаг байх хэрэгтэй юм байл л дээ. Тэгэл яг салахгүй байхаа шийдэл тэгэл тэсэл боо болж байгаа шүү дээ. Тэгэл сонсоол загнуулаад стресстэл гомдлол уйлал. Тэгвэл юм хамтын амьдрал бол нэг нэгэндээ тааруулж амьдрах хэрэгтэй юм шиг. Тийм. Одоо нэг юм би ингээд
аюу гомдомхой байсан. Одоо ч байж магадгүй. Тэгээ би ингээд хилдэггүй эсвэл хүмүүст тэр үед нь хэлэх хэрэгтэй юм бэл. Тэгээ би хэлэхгүй ингээд хураасаар гаад ингээд пан гэд шууд ингээд хайчдаг гинт. Тэгэхээр л юу сараад ах шиг байсан юм бэл. Тэгэхгүй яг тэгэл тэр үед нь л өглөөд ах хэрэгтэй юм бэлээ. Надаа ингээ наач ингээ бошгүй. Надаа ингээ саагтын чавд яа. Тэгэхгүй ингээ цаа гэдэг юм бол тэгэхгүй дараа нөгөө нэг цуглуулсаар гаад ингээ тийм жижигхэн болонго пан гэж шууд чадахгүй. Жижиг юм сарж гэсэн илэрхийлэх юм шиг болоо тийм. Жижигхэн юм гарангууд тэр жижигхэн юмсуулаас алчиж байгаа юм шиг. Өстлөө жижигхэн юмсуул цалааг байхгүй. Аа том бүгдийн цуглуулсаар гаад тэгж байгаа. Хүүхдтэй юу? Хүүхдтэй шүү дээ. Хүүхдийн төрөнд бодж юу? Хүүхдийг хаяа бодогдсон шүү дээ. Харин Ер нь одоо хэр ярилцдаг хүн бай одоо найз нөхдөдөө ч юм уу. Тэр өөрийгөө ойлгуулахтаа хэр Би гайгүй байгаас тээ. гайгүй юу? Гай та үед ямар санагдаж байна? Ойлгуулж би өөр айгүй тийм тэр хэрэгцээг хангацдаг. Нэг юм хэлэх хэрэгцээг найзууд гэр бүл найз охин бүх ингээд ийм ингэж мэдээж чинь юм болчлаа ийм асуудал байна. Би одоо ингэмээр тэр болгоныгоо ингэж одоо хэлэх хүн дандаа хажууд байдаг. Тэр их баяртай байдаг. Зүүнээс гадна одоо тэгэл хүмүүсийн мэддгүү тийм авьяас ч юм уу тэмхэн байгаа юм. Би хоол идэг гэдэг чинь. Тийм Алмаа. зурдаг гэсэн нэ. Тийм би чинь зурдаг штэ. Зурдаг ч гэдэг одоо зурхгүй хаа. Зурдаг байсан. Жоон бахаас хойш. Тэгэл анх юуны урлагийг зургаар хийсэн байхгүй юу? Гүйүүлчин бас зурдаг штэ. Тийм тэгээд бит хоёр солиодог гэсэн. Зурч чадахгүй бол дуу хийж чадахгүй ч юм мэдгүй тийм юм. За одоо хоол хийх туртай гэдэг чинь штэ. Хоол хийх зүгээр өөрөө янз бүрийн хоол санаачилж хийд юм уу зүгээр эсвэл аль нэг одоо тий Европ хоол мол Солонгос Япон хоол молоор мэрэгсэн юм уу? Үгүй мэгшээг зүгээр тэгэл хоол хийх чинь одоо нэг юм Мэдрэмж. креативититэй холбогдоод байдаг байхгүй юу? Ийм бүтээлч дуу хийж байгаа юм шиг, зурж байгаа юм шиг. Тэгсэн ингээ үсэд байгаа болохоор хоолыг чинь тэгэл байгаа юмараа хийн эсвэл хийж үзмээр байгаа хоолыг хийж үзэн. Тэгэл юу байгаа юмараа л хоол идэг л дээ. Тэгээд нөгөө нэг ингээ би ингээд дуу биш гэд дуу бол яг дуулаад гэхдээ ингээ урлагийг тэр чигтэн тустай. Тэр энэ зурнаас их сонирхох гэж бодоод байгаа байхгүй. Ингээд урлагийг тим юм гэж. Одоо зураг дуу хоёр амар адилхан байхгүй. Ингээл зохиомжтой, ингээл тексттэй, ингээ санаа тэгээд нэг юм. Тэгэнгүүт бүх урлагийн тим адилхан юм байгаа. Одоо миний тийм мөрхөл авсан гэж хөгжүүлээд байгаа тэрнийг юм байна. Тэгж бодож дуу хийдэг болохоор дуугаар нь биш дууг ингэж урлаг гэж тим юм гэж бодож хийдэг болохоор миний дуу өгөөд байгаа нэрээ дууны асуугаад байна. Мөсгөл авсан гэдэг чинь штэ. Одоо юу гэдэг юм. Жишээлбэл мөнх тунх гэдэг одоо брэнд гэхдээ тэр жишээлбэл хүүхдүүд рүү чиглэсэн. Ерөнхийдөө франчайз болоод явж байгаа тийм штэ. Хүүхдүүдийн янз бүрийн юмны одоо нүүр зураг мураг болдог ч юм уу. Мөлхөөл авсан гэдэг энэ тэр брэнд яг одоо яг юуг одоо илтгэж байгаа вэ? Одоо жишээлбэл би мөлхөөл авсан авал би одоо жишээлбэл надад ямар хэрэг болох вэ? Гэхдээ яхаа тэгээд мэддэг хүмүүс одоо жишээлбэл чихмэл авлаа гэж бодоход танаа диван дээр ингээд эвтэж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт эн чинь мөлхөөл авсан гэж мэдчихвэл амар тийм conversation starter болно. Тэгээ гоё авсан байгаад бас чинь гол болно. Тэгээд эсвэл надтай холбож бодмоор байвал надтай холбож бодож болно. Эсвэл тэр одоо лувсан болгон чинь ингээд тустай өөрөө физикал биетэй болохоор тэрний түүх гэж бас байж болохгүй. Тэр ингээ ийм гадаад амжсан ингээд ингэсэн ингэж хийсэн тэр хийсэн юугаар хийсэн ийм сторитой байж болохгүй. Тэрнээс баялаг байж болно. Тэгээд мөлхөл авсан болохоор би ийм Улаанбаатар хотын савдаг ч юм уу, сахиус ч юм уу тиймэрхүү юм шиг болгож
төсөөлт авахгүй гэдэг би. Тийм болох юм уу? Чамаас нэг мөлхөл авсаа гэдэг хойно тэ хан хоосон байгаа. Тэг яг үнэхээр гоё тийм ерөнхийдөө миний ойлгосноор бол нэлээд тийм сүнслэг тийм юм байгаа дээ штэ. Тийм тэгэхээр ямар ч байсан авна одоо тэг хаана байгаа юм? Хаан зардیں۔ Зардیں юм уу? Яа дээ. Гол заах л авсан үлдсэнгүү дээ. Зараад дууссан юм уу? Тий. Юус амт цөөхөн бит юм аа. Чи өөрөө зардیں юм шүү энэ маркет дээр тавьд юм уу? Өөрөө л зарна. Тийм үү. Тэгэл инстаграм бичиж авчихдээ шин. Тэгээ сүүлд нэг баахан жижигхэн юмнууд хийсэн. Тариг мөрөд цаадаг байсан. Тэгээ одоо жоохон нэг юм үйлдвэрлэлийн процесс доголдоод. Тэгэл усангууд хизээ хийдэж гэж. Тэгээ янз янзаар хамгийн гол нөгөө янз янз гэсэн чинь одоо ингээл нэг л усан ингээл ус шиг үйлдвэрлэдэг байхгүй. Тэгэл чинь хэдэн шилэх гараал болол limited edition тийм дандаа тийм янз янзын одоо жишээлбэл усангуудаа би нэг нэгээр ингээд чихмэлүүдэд жишээлбэл нэг хүн болгонд зориулж хийдэг байсан. Тэр нь тийм хүн болохоо тэр нь тийм байвал гоё. Тийм газар тавьж байгаа айлд тавьж байгаа эсвэл одоо тэр исламын саналнууд дээр ингээд игнүүрс тавих бол исламын интернеттэй яаж холбож яах вэ? Декор болох нь тийм ямар хэрэгцээ хангаж байгаа гэдгээр нь одоо нэг исламч ингээд баган диван санал байгаа энэ чинь нэр хэрэгтэй шүү дээ. Тэдний л авсан бай гэвэл тэр интернеттэй яаж зохицох юм ч юм уу. Тэгж зөв тухайн түүхтэй худалдан авагчдаа яг өөрийнх нь одоо имижэнд зориулж хийд юм биш үү те. Гэтэ яаж үйлдвэрлэл нь яг процесс нь яаж явагдав? Тэгэл оёдлчин дээр очиод хийж оёлж шүү дээ. Ийм гэл материалтай л авал. Эсвэл тэгэл баримл байвал тэгэл барин тэгэл төмөр байвал цутгах нь янз янзаар л. Загварлаг өнгөлөг төмөр гадаргуутай 5500 10,000 20,000 соролттой төрлүүдийг санал болгож байна. HQD High Quality Device. Манай подкастын хамтран ажиллагч байгууллагаар HQD буюу High Quality Device байгаа. Веб ямар байна, бро? Веб гоё нөө зүгээр нөө. Сайхан байна. Самд гоё вебний цуглуулга бэлдсэн байгаа. Ваа, баярлалаа. Тийм, тэгээд супер глюкоз гэдэг энэ эрч хүчний ус байгаа. Тэгээд энэ усыг уугаарай. Тэгээд манай Stardust брэнд бас хамтарч ажиллаж байгаа. Манай зочны бэлгэн дээр 168% ер нь тайзан дээр гахаар яг ямар мэдрэмж төрдөг вэ? Тайзан дээр гарах гоё шүү. Тийм хэцүү үед хэцүүлтэй. Ямар юу нь хэцүү гэж? Тэгэл хинүүсийн удуулж байгаагаас шалтгаалал. Гоё миний доомон дуртай гоё авдаг зэглэл байл гоё хэцүү хүмүүстэй солиод авчих юм бас хэцүү шүү дээ. Монголын төвд бол хамгийн гоё тайз стадиум. Тийм стадиум бол маш том. Би тэр юун дээр амар том байлаа. Тийм юу том байсан шүү дээ. Нэг яамгийн тойрог дээр өгдөг чинь нисхийн тойрог дээр өгдөг чинь юу лээ? Бүд гоё Спорт цогцлбор. Тэнд юу ч болсон тэнд бас их хүн байсан шүү ёо. Тэр бас том. Олон хүний ингээл бүр 20-30 мянган хүний өмнө гарч тулгаж байгаа санал мандлаа байна. Гэхдээ тэгэл гайгүй л дээ. Юу нэг санагддаг шүү дээ. Аз жаргал аав гоё ялгарна. Шууд тэгэл өөрийнхөө миний дуу юм чинь тэгэл үдэн анал ямар тэнцэхгүй гэж байгаа шүү. Уусаа тэгэл тэнцсэн болох ойлголт болж байгаа юм чинь тэгэл алаад өгнө шүү дээ. Тэгэл тэр амар олон хүн байх чи би бүр анх 18 он тэнглэнээс дээр гарч ирсэн. Дуу муу хийдгүү байхдаа энэ вольфизмыг дагаад гасцээ. Тэгээд тэгсэн чинь тэнд 19 онд ч үлээ. 18 онд ч үлээ. Тэнд ах тайзнаа гаж үзтгсэн чинь ингээд хязгааргүй их ингээд нүүр яваад пүү ингээд тэзээш дуусахгүй маш их нүүр ингээд эндээс хөлөөл ингээд хийшээ хүнэл амар юм лээ. Тэгээд чи бүр амар олон жилийн өмнө чиний ер нь яг тайзан дээр яг хамгийн амар халж исэн тэр одоо event чи ямар event вэ? Бүр солиоролсон үзэгчдтэйгээ хамт. Би юу л гайгүй байдаг шүү дээ ер нь алаал байдаг шүү дээ. Ер нь сайн байдаг шүү. Одоо ч гэсэн найдлах нь. Тийм гоё. Тэр 19 онд солиоржсэн баг уу? Одоо л арай л өөр. Тэгэл гоё байдаг шүү дээ. Аль шүү дээ. Одоо Facebook дээр ингээл
амар бүлийдсэн одоо энэ троллууд ч гэдэм юм ингээл янз бүрийн бичдэн штэ. Одоо миний санах юм бол 168-ын нэг юм тайзан дээр орилол ингээл яваад байгаа. Хүмүүс айгүй их шеэр игээл амар их доош нижсэн. Тэр чам зүр ямар хус бууж исэн бэ? Тэг зүгээрсэн. Ер нь тиймэрхүү комментд бол тархлаатай юу? Тий. Нэг тоохгүй. Тий. Зарим нь надад нэг олсон юм санаа. Зарим нь олоо л хэдин тэгтээ. Гэтэ яг аль нь олсныг бас мэдэхгүй нэ. Юу гэж бодлоо. Гэсэн нэг жүжигчин Адиа гэж жүжигчин байдаг шүү дээ. Адиадас хөрх биз тээ. Тий. Тэрс байгаа шүү дээ. Тий, нилээ нэг өөрөө юу рил хийгээд лээ тий. Тийм баха Facebook дээр ч лөө. 163 гээл. Тий. Тий. Тэр хөрх биз шүү. Манай Адиа. Shout out to my Адиа. Ерөнхийдөө бол нэг хүмүүс юу ч гэж исэн баг нэг тоодгүй. Нэг зүрхэнд тус газар бол онохгүй болтчдаг гэсэн үг тий. Тийм гайгүй. Эсвэл нэг тэр үеийн дээр нэг жоохон стресс чаа нэг би ч аюу матемхай. Тийм. Тийм одоо энэ мартадгүй коммент нууцсан юм. Харин бас одоо байдгүй. Ямар ч байхгүй. Тэгэл би ч нэг ингэ жоохон шаналж байгаа л тэгэл дараагийн бододол ингээл одоо бас тэгээд жоохон шанална л да тэгэл нэг цаг маг стресстэй л. Тэгээд хоо үеийн хичээлтэй цааш. Тийм тэгэл гайгүй л гэдэг шүү дээ. Өглөө нэг тийм яг өөр юм санаж байгаа юм бол. яг нэг өглөө сэрэл нэг өлийн илгэн дээрээ тий хүн нэг үлссэн үед нэг ууртай байдэн штэ. Яг хоо яг нэг өглөө сэрэл нэг ихний нэг тиймэрхүү юм уушчаа нэг тэр өдөр нэг мух олчдээ ш. Миний үед чамд тийг санагддаг. Үгүй. Гайгүй. Одоо тийм амар стресс зүй юу штэ тий. Тэрийг юу яаж тавьж байна? Тэгэл Яаж гай болж байна? тэгэл жоон хүлээж ирэл гайг болчтой дөө. Энэ уудгүй. Ожоо. Стресс жоон Тааруулж уудгүй. баярлахаараа жоон. Таарахгүй уудгүй. Тааруулж жоон, таахгүй жоон. Хойгоос сэтгэл санаа хөдлөөс болж байна. Тэгэл хаана ямар уулт болж байгааз л. Тэр шоу зингээ одоо тэр алкоголноос бол яаж шоудаг юм чинь. Шоу цэнгийнч би нэг хэсгээ болцсон дөө. Юу нэг айгаа болцсон дөө. Тэгэл нэг цог хүлээл очт юм дөө. Юу н одоо энэ бүх юмнаас юм чинь уйдчих гэж байна. Үгүй юу ч тийм амар юм ч байсан. Юу хаагуур ууж ийн ер нь уухаараа. Чамд одоо ер нь яг л зүгээр нь сууж гадуур амар тийм явж мөрж мүжилж чадгаа бас болцсон байлээ. олон хүнтэй газар уух туртай юу энэ Олон хүнтэй чадахгүй л яас. Цөөхүүлээ хөвтэйхэн зүг. Ясаар эрт хөгшрөөд нэ. Үгүй хөгшсөөгүй чи хөгшсөн гэдэг аахгүй зүгээр л ичмхий л аахгүй да. Ичмхий босс юм уу? Ичмхий бол байгаагүй шүү дээ. Үгүй тэр үед ичмхий байгаагүй. Гэтэ жоохон батаас ичмхий байсан. Үгүйсээ юу нь ичмхий гэхдээ. Жоохны 100 мэрэгж гарч ирээд байгаа гэсэн үг. Тийм тэр үед өөрөөсөө цугтаагаад одоо буцаа өөртөө ингэж хүмүүс өөрийгөө батлах өөртөө батлах гэдэг үйлчсэн тийм дүн үсгэж гисэн гэсэн үг. Тийм өөртөө амар дургу. Тэгэл ингээл нүгэн дээр яагаал өөрийгөө өвлөмжж чадахгүй өөрөөсөө өөр юм болох гээд. Одоо ингэж штэ. Найз хүнтэйгээ 6 жил болж байна гэж штэ. Тэгвэл ерөнхийдөө уран бүтээлээ хийгээд бас 6 жил болж байгаа гэж байгаа штэ. Тэгвэл энэ дунд ингээд амар садар дуунууд байгаа штэ тий. Жишээл нөгөө түрүүний хөдөөний гिचээ гэдэг доо тий. Иймэрхүү дуунуудыг бичихээ тэр онгод ирнэ хаанаас гарч ирээд нэ. Тэгээд дуу болгон дээр л өөрөлдөө санаа төрнө л дөө. Нэг тийм тэр дуу хийсэн шалтгаан ч юм уу санаа байгаа л да. Хөдөөний гिचээг чинь яалаа да үз. Тэр чинь манай хомбогийн дуу шүү дээ. Төгсгөлд нь чиний нэг гоё юм байдаг тий. Тэр чинь хомбог. Тэр үү? Тийм. Одоо төгсөн гэдэг үү? Тийм, тэр чинь бас хомбог. Хомбоо юм уу? Тэр чинь гэхдээ уусаа байдаг байхгүй юу? Тийм үү. Уусаа бүр дээр үе анх нарын дуулдаг муухай дуу байхгүй юу? Харин тийм тэр сүүлийн яг нэг нөгөө дээр үе орцны дуу шиг тийм vibe төрсэн яг тэр нөгөө одоо төгсөн гэдэг. Би энэ тийм дуунуудыг аюул цуглуул манай тийм. Ол тэтэс аймаг гоё шидэвд тоххой Монголын соёлын муухай ч гэсэн тий бас соёлчтой стил. Тэгээд тэдний нэг муухай болоо гэж алдчихмаагүй санагдаад ах нарыг таахаар тийм дуугаад заагаад өгчөө гэд. Тэгвэл тийм пиасны гоё дуу сонсч байсан мастчлаа.
Ерөнхийдөө одоо дуун дээрээ маш их хараалын үг тий ёс бус ийм үг хэлдэг ч гэсэн амьдрал дээр ер нь тийм үгүй юу? Тэгэл өсөлт Гарах байдал хүн. хэлнэ шүү дээ. Ямар хинүүстэй байна. Тэгээ хүн болгонтэй хаалтай хийцгүй. Тэгэл хитэж хаал хэлэхгүй ингэж юу яах вэ? Тэгэл гит дотроо бол хаал хэлэхгүй шүү дээ. Тэгэл хаал хэлэхгүй үний хайжууд хаал хэлэхгүй. Дуун дээр бол зарим дуун дээр бас хараалгууд байгаа шүү дээ. Зарим дуун дээр бол хараамаар байдаг. Би тэр хараалтай тэр муухай дууны тухай ингэж бодд юм аа. Би нэг жоохон бахта дуунууд анх сонсоод байж исэн. Тэгэл Linkin Park нөгөө нэг хит дууд өгсөн шүү дээ. Нэг юм I'm getting stronger and stronger. Оо. Тийм юм дууд уцаад ингэж Bluetooth-ээр авч сонсч масаал. Тэгэл дуу ямар гоё юм бэ гээл дуу 8 тустайс. Тэгэл дуу сонсонгууд ингээл чивцүүл ангууд амжилаасаа ингээд зогтдаг стресс ингээд ээж мэж задах багш ингийн бүл юм үли моос удах бүгднгээс ингээд зогтох ингээд гоё escape авдаг дундаа ингээд тийм байсан. Тэгээд дуу 8 тустай болоод тэгээд дуулж муулаа бас романтика цаач. Тэнгүүд дуу улан гой сонсогдож. Тэгжсэн чинь наваа нэг хамаатны ах надаа юу үзүүлээд юм Nokia-ны утсан дээр клик бүүмийн кар гэдэг үг чи клиптэй. Тэгээ би гайхаад чи шууд өглөө болсон боо гай шээл ингээл нэг юм үсээ усуулж байгаа ах ингэж хийлж мэлээл. Тэгэл би пөөх юу болоод байна гэл ингээд тагт хэлбэрэл. Тэгэл тийм надад ихэндээ тийм муухай санагцахгүй. Амар тийм ямаас цагаан юм бэ яаж юм муухай юм байж болт юм бэ ингээ амар муухай санагдаад. Тэгээ дахин сонсон чинь тэр нь жоохон гой санагдаад тэрийг сонсохгүй бусд нэг юм гоё биш байгаа юм санагдаад жоохон сул байгаа юм санагдаад. Тэгээ дараа нь юу сонсоол тэрийг нэлээд ухаад исэн чинь нөгөө нэг Gangsta Service-ийн Pound Sand 2-ын гэрэлал соли нөгөө тал гэрэлал тэр мэрийг сонсож бүр амар байгаал ёо гэл. Тэгэл тийм нэг юм гангста тийм муухай нэг юм хараалтай нэг тийм буруу тийм юм амар хүчтэй мэдээ тэрнээс амар хатаашлаа амар ихэндээ очиж байгаа юм өглөө. Тэгээд тэрийг сонсохгүй бол тэрийг амар сонсоо бүр ингээд өөр юм сонсож байгаа болцсон. Тэгэл кад санд шиг кад зөгийн хоёрыг сонсч масаал. Тэгээ бэйдсэн чи паунд цам гаргаад. Тэгээ нөгөө нэг боос хадаг дууд нь штэ. Боос хадаг гэдэг нэртэй дуустай байх байсан. Тэгээ тэр дуу сонсоо бас бүр ингээд өвцөөд бүр ингээд дотор муухай нэр ингэсэн. Тэгээд яа ямар муу яа гэдэг ямар муухай юм бэ гэж даад. Тэгээд дараа нь бас жоохон байж байгаа тэр дуу хамгийн гоё дуу тийм санагдаад амар их сонсоод. Тэгээд нэг тийм юм байдаг байхгүй. Тэгээд opposite ингээд зөндөө жи яах үстэл амар орлон муухай дуутай. Тэгээд тэдний ингээд тийм мэдрэмж өгж исэн болох надад гоё байдаг байхгүй. Тэгээ одоо болохоор нэг тийм үе хүн болцоо тэд ч яах. Одоо биднес бас тийм юм ихтэй байхгүй. Тэгээ би тийм юм ингээд чих ингэж тиссэн ингэж юу вэ юу болоод байна гэж бодохоор бүр нэг юм худлаа нэг зөв юм адуулаад дуулж байгаа юм шиг биш миш. Яг жигнэсээ шууд ингээ муухай юм хараалтай ингээд ямар ч тийм ингээд хүн ингээд сонсоод ингээд ямар ч тэнд зөвдөх юм байхгүй тийм дуу байр. Худлаа ингээл нийгмийн улс төрийг эсэргүүцэж байгаа нийгмийн шүүмжж байгаа юм шиг биш. Зүгээр дан ингээд сата самуун ч юм уу сусталж байгаа ингээд дан ингээд юус ийм байж болохгүй шүү дээ ингээд уурлаг гэж юу юм бэ гэд. Надад би тэрийг ингээд хиймээд тахгүй дахиж тийм мэдрэмж өгмөөр нөгөө нэг миний мэдсэнийг өгмөөр тэгээд тэрнээс таашаал ингэж мэдрүүлмээр тэр амар гоё хэрэгцээ байдаг. Тэгээд тийм дандаа хангалтгүй байдаг. Тийм дуунууд маш бага байдаг. Тэгээ өдөө нэг чим бич бол тийм дуу байхгүй. Одоо тэнд ямар ч зөвдөх юуч байхгүй штэ. Тэр бол дан бороо юм штэ. Тийм. Тэгээд тэр мэдрэмж чинь одоо тэр нэг муухай кинонууд идэв штэ. Эсвэл муухай зурагч юм уу те. Тийм ус чи ард нь ямар ч зөв санаа байгаа. Ард нь заавал нэг зөв санаа байх хэрэгтэй гэсэн үг биш байхгүй юу? Уран бүтээл урлаг. Тэгжиж заавал гоё болдог гэсэн үг. Тэгжиж заавал хүлийн зөвшөөрөгдөх ч юм уу эсвэл тэгжиж хүн цацаж мацах хэрэгтэй ч юм уу. Тэрэндээ тийм хяналт байхгүй. Тэгээд тийм бас байвал гоё гэдэг. Тэгээд дуун дээр ялангуяа манайхан чинь тийм жоохон тэрэнд дургу байдаг. Гэхдээ амар хэрэгцээ байдаг гэдэг. Дургу байдаг болохоор тийм болохоор би тийм дуу ингээ маш их хийдэг. Спамдаг. Ерөнхийдөө урлаг талаас нь бол бас мэдэрсэн байна тий. Одоо дуучин гантогоо гэдэг нь шүү дээ. Гантогоо жишээлбэл энэ одоо Монголын
одоо энэ хипхопчлууд бараг сонсох юм алах амар хараалын үг гэлж энэ нь бол урлаг биш миш гээл тэгээд идэв штэ. Энийг нь хоёр юу гэж бодож байна? Гэхдээ энэ бол уусаа тэгэл нэг бид хойч гэсэн биш тэндээ ярьж лээсэн. Өөрийнх нь хийж байгаа зүйлстэй тэгмүүд энэ хипхоптай харьцуулаад харьцуулшгүй ингээд зүйлс уудах. Тэгэхгүй би бол гадаг бол нэг тийм зэрэг коммунистаар амьдч бодсон шүү дээ. Энэ бод гэдэг нэг сайн мэдвч ойлгох юм уу тийм зүйлийг өнгөц гараад юу гэх яг тухайн үед ингэж угаасаа Facebook дээр тийм хүмүүс вайрал болно шүү дээ. Уус энэ угаасаа өөрөө pop шүү дээ. Тийм олон нийтэд өөрөө жоохон таалагдах гал энэ нэг тиймэрхүү нэг бус төрчил юм болсон ч бодсон шүү дээ. Тийм. Гэхдээ яг тэрийг нь бол хинч ер нь бол тэр бичснээс болоод өөрөө бас алуулсан шүү дээ. Тэгсэн. Ерөнхийдөө одоо тийм энэ хипхоп урлагт хараалын үг хэлдэг юм чинь зөвхөн ингээ Монголд үүссэн юм биш шүү дээ. Ер нь бол тийм айл үжээ 70 80-аад онд тийм ялангуяа NWA мэй чинь бол бүр яг жинхэнэ гангстер рэпийн бүр яг жинхэнэ оригинууд нь шүү дээ. Тийм тэгэхээр мань хүн бол одоо яг энэ хипхоп гэдэг урлыг өөрөөсөө огт мэдхгүйгээр одоо яах юм дуу болгоно тийм тий зохиолын дуу шиг байх хэрэгтэй эсвэл хайрын дуу шиг байх хэрэгтэй юм тий. Тийм. Ингээдээ 168 юм юу гэж бодсон. Би тэрийг үзэлтэй надад юм гоё лээс. Зүгэлдөө тэгээд зүг баггүй дөө хий. Тийм байвал үн сайн тийм дуу байх хэрэгтэй. Би байгаа ч гэж боддог. Угсаа тийм хүмүүс хийх юм уу? Хүмүүс хий явж байгаа. Хүн одоо дуу сонсоод хүүхэд дуу ганцхан. Хий явж байгаа. Тэгээд тэр мохоо юм тэглээгээд ягаад хийх ёстой вэ? Ёстой чааш. Ёсгүй биш вэ гэвэл огт хийх ёсгүй биш вэ гэвэл яг тэгвэл би ингээд би ч юм уу биднес ч юм уу тэрийг үннээс дуулж чадахгүй үннээс тийм болоод байгаа хгүй амьдрал дээр. Амьдрал Улаанбаатар амьдрал тийм байгаа байхгүй. Тийм юмнуудыг хийгээд, тийм юмнуудыг хараад, тийм өгнүүдийг сураад, тийм түүх болоод, тийм амьдрал өдөр тутам ингээд хажууд байгаад нь штэ Улаанбаатар хотод ингээд тэнэс шингээл амар там төсөөлж байгаа тэнд яагаад гэдэг бах та гэж бодож тийгээгүй штэ. Тэгэхээр бас бод байдлыг ингээд жоохон яахгүй бол нөгөө нэг юм үлгэр тамдиж болохгүй штэ гэсэн чинь. Тэрийг л хэлсэн. Одоо яг дуу тухайн одоо хараалын хүүхдээ ч гэдэм үү тийм дууг одоо өсвөр насны хүүхдүүд сонсоод тэд нэр одоо эвдэрнэ гэдэг тийм аргументыг хэлж байгаа байхгүй юу? Энэ дээр хоёр юу гэж хэлж байна? Тэгээ одоо би ч ингээл эвдэлсэн байгаа байхгүй. Тэр хүмүүс сонсоод те. Яг тэр хүмүүс сонсоод. Гэхдээ юу гэх жи өөргөө олсон юм шүү. Пицца гэдэг нэртэй дуу хийсэн байхгүй юу? Тий. Тэгээ би итгэхгүйс байхгүй юу? Одоо юу мод тааш гэдэг дуу байсан шүү дээ. Тэр бол яг итгэж ийсэн зөө сонсч ийсэн. Тэгээ пицца гэдэг нэртэй дуу гэхээр би итгэхгүй манайх надад тоглож ин ч удаа зөө. Намайг интернет болохоор тэр тоглож ин худлаа янз бүр шиг жодод нэрээс итгэхгүй. Тэгээ үзэж байсан байхгүй. Тэгээ тэр нөгөө нэг одоо индастригаа шүүмжилсэн тухайд байсан шүү дээ. Одоо ингээд Ардын нам дуу хийгээд сонгуулаад ингээд Санжин Баяр оны шилдэг продюсер болчлоо. UBS Music тийм видео аваад бүгдийн ингээд эдгээр бүгд нийлж байгаад ингээд ийм хийж болохгүй ийм өөр юм бас энд байгаа гэд тэрийг хэлжсэн ямар асуулаа. Яг хөө зүгээр иймэрхүү дуунуудыг сонсоод хүүхэд яг хүүхэд тийм. Тэгээд тэрийг одоо тэгэл эцэг ихэн л өөрсдөө хүүхдүүдийг хүмүүжүүлэх байх та. Би одоо ямар тэр нэг хүүхдийг төрүүлсэн юм шиг байна. Миний бодлоо угаасаа би ч гэсэн багасаа гангстер сервис клик бум дэлж яах гэдэг шиг сонсч төгссөн шүү дээ. Одоо нэг амар ивдрэлтэй удамжинд ингээл гимтэр хийгээд тийм яваад байгаа байхгүй шүү дээ. Хамгийн гол нь юу гэх гэр бүлийн суурь хүмүүжил ч юм уу ээж аавын одоо нэг бүх үгийн мэдээ санахгүй шүү дээ. Тэгтээ ерөөдөө нэг юм аач ингэж болохгүй тэгж болохгүй гэдэг юм нэг хайлтыг тэмрүүл байгаа шүү. Тэгээ бид ч бас анхны ингээл муухай халаалтаа дуу хийсэн үе биш шүү дээ. Ингээд хүн төрөлхтөө ингээ анханасаа л халаалтаа дуу муухай юмны тухай хийсээр л байсан байхгүй. Ингээл дотроо ингээ хоорондоо инээлтэй л те. Ингээл тийм дандаа л бүгүйд л байсан. Тэгэл яг клик мөн бол бидний зөв байл гэсэн л дээ. Цаагаараа бол цааш бас муухай юм яриаггүй шүү дээ. Нийгмийн шүмжлээд исэн болохоос яа ингээл муу хүн бол гэж хэлээгүй. Тэр одоо бас муу хүн бол гэдэг өөр юмуд
баймаар байгаа байхгүй. Одоо ч гадаадд зөндөл тийм байгаа. Тэгээд чинь ингээ хүнийг одоо худал мэдээлэл их байх тусам хүн мэдээллийн дархлаатай болдог гэдэг чинь тийм шиг юм моралын дархлаатай болмоор байгаа байхгүй. Хүн юу зөв юу муу гэдгийг ялгахын тулд аль алийг харах хэрэгтэй. Тэгвэл ингээл дан ийм юм бөмбөгдөд ирвэл нүүдний өвдөл тэгээд байгаа юм бол чинь тэрийг ялгаж салгаж чадахгүй чочмог байгаа байхгүй. Сайн мууг ингэж хооронд нь саарал зааг ингэж нэрийнхэн болгож чадахгүй. Хүн өөрийгөө тэгээд ер нь муухай юм гэдэг гэж бодож байна. Одоо зөндөө тийм юу susцлсан байгаа. Тэгээд тэднийг би гоё гэж боддог. Үгүй уран бүтээл талаасаа биш заяа. Яг чи тийм дураас сонсоод хөв хүн чинь яг одоо тийм муу хүн болсон уу гэж асууад байгаа. Чиний уран бүтээл бол тийм үгүй гэж байгаас тийм. Тийм юу яаж тийм тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр одоо тухайн өсвөр насны хүүхдүүд тийм дуу сонслоо гэх тэр хүүхд муу хүүхд болохгүй байхгүй. Одоо би жишээлбэл жоохон багт ялангуяа намайг жоохон багт бол iStop гэдэг чинь hardcore гэж хэлж дуулдаг байсан байхгүй. Дандаа hardcore тэгэл дижиталынхын чинь амар гангстер дуудвал Motorrap хөөрхийн янхан махан гэл тий зодон гэл дуу байна тий. тэр амар тий. Тэрийг бас тэгэл ялгаагүй бас ийм өөрчлөгдөх насан дээрээ л ингээд сонсч ирсэн тэглээгээд бас муухан болоог байгаа даахгүй. Ер нь л Тэр чинь уусаа чинь урлаг талаас нь амар гоё юм нэг юм. Тэгээ бас харин ч юу гоё хийдэж шүү дээ. сайн хүн байгаа шүү дээ. Сайн хүн амьдаад ингээд ажилдаа машинд ингээд хөгжлөө явж байхдаа аятаа ууж байхдаа ингээд тэр дуу сонсоод ингээд өөрийнхөө тэр хэрэгцээг хангачиж байгаа байхгүй юу? Муухай гангстер байх. Тэгээд томоотой амьдралаа ингээд justify хийж байгаа байхгүй юу? Тэрийг их албагүй зүгээр тэрийг ингээд дуусан цаад ингээд гоё мэдчихэж байгаа. Тэрнээс амьдын шаал өөр хийж байгаа шүү дээ. Тэгэл ингээд амар муухай хөвгтэй дуусан цаад гоё баярлал. Тэгэл болчихж байгаа байхгүй. Тийм тийм хэрэгцээ хангаж байгаа шүү дээ. Тийм. Түүний ямар хүн тэгвэл юм болох юм бол Гантогоос л очиж асууя. Хоёул нэг өөрөх юм уу? Одоо үсэ тийм хэлээ тийм. Тэр хүн хариулт юм гэж. Тэр хүн л хариулна. Өөр бол би хипхоп дуу сонсоод новшуулсан үнийг ерөөсөө нэг ч хараагүй л энэ одоогоор бол муу хүн гэж өн байдгүй хаа яг. Бид нар ч гэсэн бас ингээл дуурайгаал үглээл дагаал бас тухайн насан дээр ингээл хөөрхийн янхан хөксөрхөөрөө яах юм бол гээл дуулаад явдаг байсан. Тэгтэл том болоод бүгдээрээ л амьдрал ахуйгаа гоё авч явж байгаа залуучууд болсон шүү дээ. Муу хүн гэж байхгүй. Тийм тэгэл Бүтээж байгаа гэж юм уу нэг. үгүй муу хүн гэж юусаа байхгүй болохгүй да. Зүгээр одоо миний хувьд чи муу хүн гэж болно шүү дээ. Тэнд чи муу биш байхгүй. Зүгээр тийм. Эсвэл ингээд харах өнцгөөс мянган хүний хувьд муу хүн гэж болж шүү дээ. Өөртөө сайн хүн гэж болж. Эсвэл ээжтэй сайн хүн гэж болж шүү дээ. Яг жинхэнэ муу хүн гэдэг чинь нэг юм цаар заагч тийж жинхэнэ бурхан байдгүй шиг ингээд яг жинхэнэ муу хүн гэж байхгүй шүү дээ. Зүгээр ингээд нэг хэр сайн хэр муу юм яг 100% муу гэж 100% сайн гэж хэлж байхгүй. Тэгээ нэг юм хооронд нэг жоохон мууфтар хүмүүс. Гэтэл дүүл одоо жоохон ярианыхаа өнгөөс өөрчлөлттэй их юм байна те. Зүг шууд энэ угаас муу гэж ярихгүй жоохон мууфтраа ингээд Мууфтар. Жоо хөгийн затай гэдэг. киноч гэсэн нэг эсрэг дүр гэдээ байдаг шүү дээ. Тийм. Тэр чинь бас харин Эсрэг дүр чинь өөртөө бол тийм зөв гэж байгаа байхгүй тийм. Тэрний эсрэг дүр л байхгүй юу? Тий. Өөрийнхөө зөв гэж бодсон юм аа, сайн сайхан гэж бодсон юм аа хийж байгаа шүү дээ. Тэрнээс юу сөнөх гэдэг юм биш. Тий, ялангуяа одоо энэ эсрэг дүр, эерэг дүр байхгүй гэдгийг бол Game of Thrones кино харууллаа шүү дээ. Тий, тэр хүн өөрөө өөртөө л зөв. Тэг бусад хүнд бол эсрэг дүр ингээд бүх дүр нь юм эсрэг дүр юм шиг байгаад байгаа шүү дээ, тий. Тэр яг амьдрал ч гэсэн ер нь бол бас 168 хэлдэг шиг муу хүн гэж байхгүй. Муу хүн гэж боддог л хүн байгаа. Тэр хүний хувьд бол тэр хүн муу. Манай оюуны бяд чарцсан юм яриад нэ. Нэг сонсч иж ойлгосон. тийм Ленингийн дооны шүлгэн дээр бадган дээр хорвоо дэлхий галд автаад хослонтой төмөс чатаж байг. Зүмшээ хорвоо дэлхий галд автаад хослонтой төмөс чатаж байг. Өтөн гонгаа дүүрэн сэтгэл минь удахгүй тэгээд аврагдаж байг гэх тэр Ленингийн тухай шүлэг байхгүй. Тэгээд тэр юу гэж нэг гэхээр ингээд нөгөө нэг юм Joker-ийн тухай үгүйж some man just wants to whole world burn гэдэг. Зүгээр дэлхийг ингээд сүнмөн байгаа. Тэгжиж өөрийнхөө зүрхийг ингээд тайвшруулах гэдэг байгаа. Зүгээр л гомдсон сэтгэл зүрхтэй юм. Тэр бол жишээлбэл муу байгаа байхгүй. Бүр ингээд ерөнхийд нь тэр чигт нь ингээд ялцруулмаар байгаа. Тийм бодол төржсэн юм.
Юу штэ. Бүтэн хийсэн үү гэдэг. Тийм ээ. Ньюсаки өдөр муу хүн гэж ямар хүн юм бэ? Муу гэж байхгүй. Муу гэж байхгүй зүгээр тэр хүмүүст үзэг байгаа. Муу гэж юу гэх яг ороод ирч ийм юм байл та. Тэгвэл одоо нөгөө сая ирсэн чинь муу гэж байхгүй зүгээр л тэр хүн чинь өөрийнх нь хийж байгаа үйлдэл нь өөрт нь гоё юм гээд. Гэтэ өөрт нь гоё байлаа гээд бусад хүмүүсийн гоё яваа тэр мэдрэмжийг те бусад хүмүүсээ хаалгаж болохгүй ч юм. Тэгээ бусдыг одоо хохируулж болохгүй юм уу те. Тэгэл нэг юм болох. Наатай чинь заавал нэг тийм философны хариулах болчихлоо. Тийм. Зөв шүүд муу өнгөл хүн хаасан ч юм уу ингэсэн тэгээд өнгөл шууд хэцүү болчихлоо. 168 гэхдээ өөрөө ер нь бас нэлээд философик хүн юм те. Ийм төс тас гэж хариулахаас илүү ингэж нэг өөр өнцгөөс ингэж баахан ингэж ёолж байгаа тийм нэг цэг дээр очиж тэр хариулт нь гарч ирдэг. Тэгээ хариултыг нэг гурлаа хамтдаа хайгаад байгаа байхгүй юу? Юуны хариулт яг. Шууд нэг хаана осчоо. Загварлаг өнгөлөг төмөр гадаргуутай 5500, 10,000, 20,000 соролттой төрлүүдийг санал болгож байна. HQD High Quality Device. За 168-ийн үед ойрын үеийн зорилго юу вэ? Би одоо сайхан ажиллаа сайн гэж бодож байна да. Одоо нэг байрны лизингийн үйлдвэрлэгээ цуглуулах юм бодоол гэж байна. Тэгээл дуу хоолой бол угаасаа хийчихнэ. Тусмавсангаа тэгээл явуулж байна. Тэгэл ажил төрөл амьдрал ахуйгаа нэг эрүүл мэнд зэнд эвтэйхэн тагалж маргалж хүүхд гаргаж нэг сонио хальтчихгүй шиг ачаатай шиг явж яхах нь чухал юм да. Эрүүл мэнд дээр үнэхээр харж. Эрүүл мэнд дээр уухгүй л юм аяг шүү. Шууд яа уугаад байгаа ч сайн. Сар хит юм гажууч. Тэгвэл юу нуудгүй маа. Одоо чиний хувьд Монгол залуучуудад хийх юм ер нь гадаа гараад хийх байдаг вэ? Одоо цагийг зөв боловсон өнгөрүүлэх ч гэдэг юм уу? Одоо чи жишээлбэл найз хүнтэйгээ гараад юу хийх вэ? Ондаг тоглоно. Хүүхдүүд аймаг бильярд тоглодог болсон байл ш нэрээ. Би тэрийг гайхсан. Юуг нь гайхсан гэж? Бильярд хийж их хүн тоглодог гэдгийг. Аймаг тэгж их тоглодоггүйсэн мэт. Тоглодог байсан. Бильярд угаасаа юу? Тийм үү би аймаг их бильярд тоглолт юм билээ. Боолинг хүмүүс байдаг болсон билээ. Би боолинг тоглож үзсэн байгаа. Уг сенсний юм бас түндэ байлээ. Яг хайгаа явуул өдөөс нь хол. Спортоор хичээлж гисэн юм. Би нэг хотлоо хайлтал тийм жим юм яваад тийм үү. Хаял. Улаанбаатар хот ер нь залуучуудад амьдрахад ерөнхийд тохиромжтой хот. Хамгийн гоё гэж штэ. Би бол тэрийг Улаанбаатар хотыг бол хамгийн гоё хот гэж боддог. Жохо хүүхдүүд л жоохон хэцүү баг. Улаанбаатарт болохоор залуучуудад бол янзын очтан залуу хүмүүс байна хоорондоо хөгжиж байгаа амар тийм яг developmentтай байгаа нийслэл хот. Тэгээ ийм гоё улсын. Би бол Улаанбаатарт маш их хайртай. Хоттой амар хайртай. Би бол үгүй газар амьдч чадахгүй. Унгон хотынх юм уу тий? Тий. Хаад ирсэн бэ? Хотын хаана? Нийтүүлэгд. За аль хороол өссөн бэ гэх юм уу? Биш тий бүгд янз газар байсан. Тэгээд технээс нь бол шүү дээ тий. Авдгаа болд байсан. Багтаархт байсан, Шараатанд байсан, 19-т байсан. Ангорт байсан. Дэрэгт байсан. Тэгэл Улаанбаатарт юу тэний явж явах сайх шүү дээ. Янз нь шүү дээ. Тэгэл байж байгаа л нүгэл бай төслөл. Тэгэл ийм байд юм байна. Тэгэл шинэ байшин банк баригдсан. Тэгэл янзын хүмүүс байгаа л гой ханаа гой хүмүүс гайхалтай батж би Улаанбаатарт ингээл маш дуртай. Хүмүүс нь ч гэсэн дуртай. Тийм хүмүүс нь гоё сонсон хүмүүс маш их байдаг. Уулзлага нь
хөөхөн тэгэл нэг юм айгуу тийм алаантай тэгэл амар өндөр дадалмалтай бүгд амар хичээгээл тэгэл суугаах юм бол шууд доошоо мош явж мавал дээш ингэж татагдал тоглоомтой шүү дээ бас үзээдтэй шүү дээ. Биш нэг давдаг үе шиг өөдж мөдөхгүй хөдөө байгаа юм шиг биш нэг юм хаста бужигнж байгаа шүү дээ чи. Стандарт ингэсэн яаж хүмүүс машинтай болоод энэ хин тэнд амьдраад хин лизинг бүтээд яаж тэнд юу болоод байна те хин хинийхаа юу болчихоо амар гоё байхгүй юм чи. Одоо ингэж штэ нэг сүүлийн үеч одоо Жензи гээл ингээд амар тийм ангилэгдэг боллоо шүү дээ. Та намынхан манай үеийнх ингээл тэнгууд одоо нэг сүүлийн үеийн залуучуудын алдаа нь болохоор ингээд зориггүй байна гэх хүмүүс ирээд байгаа шүү дээ фэйсбүүкэд үзвэл. Тэнгууд тэрхэдөө өөрт чинь тэгж бодогддог юм сүүлийн үеийн залуусын хамгийн том алдаа чинь тэр нэг юу юм шиг санагдав. Надад тийм бодогддог. Тэгэл бүх л генерашн л доотлолт идэлтэйгээ асуудалтай л байсан байх үү. Чуус тэгэл аав ээжийн гэр бүлийн драма ч юм уу тэгэл тэрийг дотоодоо шийдэж чадахгүй болохоор нийгэм рүү чигдэг ч юм уу нэг тийм нэг тийш яг тийм жинхэнэ нэг юм энэ генерашн дээр яг жинхэнэ тийм асуудал байгаа гэж би боддог байхгүй зүгээр л нэг угаасаа л бүх л генерашн биендээ дургуй нэг юм олж хараад ингээл тийм байдаг энэ л яг жинхэнэ асуудал юу биш гэж боддог зүгээр нэг юм ээдэг нэг юм сэдвэн байдаг ч юм уу ангиох тэн дээр юу гэж Би бас юу ч чадахгүй л энэ яг отоогоор чи ямар амар пал хийтэл асуу тийм. та чи яг их юм хэлээд идэв бас Жинзэг таал яг хэлэн дээр. та чи танай үеийнхэн манай үеийнх гэж хамгийн хэлдэг юм шүү дээ. Ер нь би бол ингэж бодтой. Амар зүгээр смарт болсон юм байна гэж боддог. Одоо жишээлбэл тоо хоёр бол нэг 20 гаруй настай л байгаа штэ. Дөнгөж яг 20 гаруй настай бид хэд бол одоо жишээлбэл би бол заяа. Би бол зүгээр сургууль төгссөн мэрэгчлэрээ зүгээр л нэг газар ажиллаа хийгээл цалингаа аваад гэртээ арай л ингээд нэг ийм одоо ийм тойрогт тэгэл энэ амьдрал зүгээр ийм л юм баг гэж боддог гэсэн байхгүй юу. Ямар нэг одоогийн шиг би ингээд подкаст маст хий, видео, кино шүүмж бичиж ерөөсөө тийм боддог гэсэн. Тэгээд би ганцаараа биш тийм биш. Манай ер нь манай найзууд ер нь бүгдээр нэг юм чийл, нэг юм робот шиг амьдралтай ажиллаад өглөө босоод ажиллаа дараа гэртээ ирдэг. Тэгэл болоо ерөөсөө баг. Тэгээд гарч уулуу нэг ингэвэл одооны яг энэ Z үеийнхэн болохоор амар тийм олон юм руу юм зэрэг юм одоо нэг амар тийм смарт болсон юм шиг надад бол санагдаад байна. Нөгөө нэг генерашн дээр олон юм хийдэг болсон гэх тэр нөгөө нэг энэ надад болох генерашнээс хамаагүй та одоо бас олон юм хийдэг болчиход байгаа ш. Тэгэхээр та генерашн солиодог асандал байгаа ш. Тэгэхээр одоогийн нийгэм угаасаа тийм ингэж үтэн шүнэгөө гүөх хэвээр юм шиг боломжтой болсон юм санагдаад ш. Тэгээд би бас ингэ хараад ангууд энэ ахнаар хичнээн ингээл маш их ажил амжуулж байна. Ингээд ерөөсөө тэгж хайж байж байгаа ч юм алга. Тэгэл өдөр шөнөгөө тэгэл уцаа яхнаа уулзаал ингээд бүх юм ерөөсөө цагнаас ч байхгүй амралт өдөрч байхгүй ингээд ажил хизээл бол хизээ дандаа явж идэг. Тийм ахнаар бүр ингээд нэг тийм ахнаар л тийм болцсон байхаа уус бүгдээ хүүхдүүд нь ч тийм ингээд нэг тийм цагнаараа нэг Улаанбаатар хотын химнэл тааруулж амьдэрдэг болсон. Химнэл нь ийм амар юу болцсон шахуу болцсон. Өсөн хүмүүс ч одоо ингэдэж штэ одоо манай дийтгэлийн дийтлүү гэх ч юм уу нэг юмаа маш сайн хиймээ гээл тэгдэж штэ. Ер нь бол одоо яг нэг юмаа хийгээд амьдрахад ер нь бол хэцүү штэ. Тийм дараа залуу хүн бол 3 юм ч юм уу 4 юм 4 5 скилтэй энэ төр байвал бас ер нь бол гайгүй амьдч шүү. Нэг амьд явах амьдлах хоёр өөр юм. Тийм гал үзэл мөлчгөөд чаас зүтгэл явчихсан хэвээр нэр. Энэ нэг алаан бол нэг юм ч. Тэр нь бол гой санагдаад байгаа шүү. Тийм шүү гой. Тэгээ бас хаавч гайгүй шүү энэ ч бас бүр амар яг Хонконгд очиж авчихсан хөл олох гэдэг юм шиг чинь бас гайгүй бас. Боломж хэлцэнгүй жаа байна, таньдаг хүмүүс байна. Хамаатан садан манай тэгэл сайн гайгүй байхгүй. Бүр амар алаан хинч биш байвал бүс чангаш тэгэл. Гол юм мэдээч яах. Улаанбаатар хотод амьдардаг ингээд зарим юмараа амар бахархдаг байхгүй юу? Жишээлбэл одоо ингээд Instagram үзэж яхад ингээд та нар тэр энтхэгийн тэр стрит фудснуудыг харж ирсэн үү?
Тийм үү. Ямар балер юм бэ баг энэ. Тэгтээс сонирхолтой юм шиг. Тэрийг ингээ харахаар бид нар бол арайч тэгж амьдраг байхгүй тий. Бид нар хамаагүй гоё дээр амьдарч байна. Тий? Машин унаа явж байна. Манай мэрэгжлийн аль та. Тий. Тэр юу жоохон багт нэг юм жоохон багт шүү дээ. Ийм жижигхэн төц шиг юм дотор гомын чанд өгдөг шүү дээ. Тийм. Тэдний аим гоё шүү дээ. Тэдний яа байхгүй болсон бол тэг. Тэдгээд бүгд байхгүй болсон. Микро байхгүй болсон шиг. Тэнд л CEO гараад байхгүй болсон. Үгүй CEO гэсэн өмнө байхгүй болсон. Тийм үү. Бүгдийг хаагаад устгацсан. Төснүүд бас хитгэн үлдсэн тий. Одоо баг байхгүй болсон баха. Цөөхөн үлдчих шиг. Бас Чам зүрний энэ Улаанбаатар хот яг ер нь юмны өөрчлөх тийм их ер нь чи хотын дарга байсан бол юу их байсан бэ? Тэгвэл тэгэл асуудлуудыг л шийдэх гэж үзье. Энд ч одоо янзлах юм маш их байгаа. Тэрнээс ч их гоё юм хийж одоох нь бол бодохгүй нөө тэгэл Бидний нүдээр ерөөсө харддаг юм шиг байгаа тий. Шаал өөр юм стандарт энэ тэрний бабл дотор орсон байгаа шүү тий. Манус чинь бүр шал өөр юм хараад байгаа шүү дээ тий. Үг оччихгүй байгаа шүү дээ. тий тэдэш уусаа хувийн ашиг сонирхол гэдэг юм үүсдэг баг л та. Би ингэж бодсон юм байна. Нэг тогч ягаа очсон байгаа. Нөгөө нэг шугамж шүлжээж дулаан зэвэр бохоо тэр головл ингээл хойшоогоо баруун зүүн тишээ ингээд гээ хооллоо ингээд явчих юм бол ингээд байр ингээд үн дагаад шаардлагагүй хүмүүс тэл хашаанд хаус байлаа гэж аль дээр шийдвэрхс тэгсэн чинь ингээд баахан байр одоо амар утгагүй үнэтэй лизинг болсон. Одоо тэр тог ер нь ягаад тэгж амар ингэж тэлдэггүй гэж одоо Америкт жишээлбэл ингээд хауснууд нь ингээд ямар ч хашаагүй ингээд гудам дагуу ингээд зам дагуу ингээд ойрхон ингээд байдэн шүү дээ урдаа нэг жижиг зүйлхтэй. Монголд болохоор ингээд одоо ингээд дандаа нэг том хашаатай тийм ингээд юм бүр амар ингээд нөгөө холдуулсан. Тэгээ тэндээ байдаг гэж нэг мундаг хүн хэлж исэн. Мундаг юм уу юу юм. Тог бол очсон байгаа шүү дээ. Тог л хаасаагүй очсон байгаа. Гол нь цэвэр бохоо байхгүй болохоор бид нөгөө нэг тэр нэг байр гэд зүтгээд байгаа шүү дээ. Тийс цэвэр бохоо тэгэл хаалцсан бол дамтаач байхгүй л шүү дээ. Манайх дээрэгт байгаа тэгэл хүмүүс ингээл бага шийдчих юм бол бид байр авах шаардлага болж байгаа байхгүй. Яг замын урд байгаад идэг тэр бохир нь. Тэгэл зам наашаа гаргаж ирэхийн тулд аймаа олон 5-6 жил болж байгаа байхгүй. Бид хүлээгээд ус оож ирнэ гэж худгаас ус аваад байдаг. Тэгэл тэр ажил хурдан явсан бол ингээд шал өөр хот болох боломжтой байсан. Ер нь тэгээд дугуун замтай болчихвол би л машин авахгүй. Дугуун замтай шүү дээ. Зөв хүний замыг л ногооноор гутсан байгаа шүү дээ. Гэхдээ тэгэл талын тэг тэн дээр нь хүн багтахгүй дугуун бол худлаа зүгээр дугуун унахгүй байх шалтгаан шиг сонсогдож байна. Зам байж үгүй. Гэхдээ тэр чинь тэгээ жоохон явж тасарчин заяа. Тэгэл нөгөө хэсэг нь хаана байгаа юм бэ? Аим шүү. Би бол дандаа машин дандаа дугуун унчих шүү дээ. Сая бас нөгөө эко байк унаал тэгэл болдсон шүү явж. Хэцүүтэй. Уулын дугаахгүй бол гой хотын дугуун муугаа авч тэгж зэмгэнд ямар ч боломжгүй уулан бат ч уул үсэж шөө божоод тэг үсэж үсрээ. Одоо ингээд энэ подкаст өндөрлөе гэж бодож байна. Одоо ингээд нэг цаг гарал явчих шиг боллоо. Тэгээд амьдралын яг утга учир чи юу юм бэ? Юуны төлөөр нь амьдарч байна одоо 100 жил нэг. Яг одоо энэ бодлоор би бол тогтсон мөрөөдөлтэй Улаанбаатарын уран бүтээлч болохыг л хүсдэг. Нэг тийм Нью-Йоркийн артист гэлээд нь шүү дээ нэг тийм локал юм мэддэг угаасаа юм хийдэг. Одоо тэр Дали Мали чинь юунда амар байсан шүү дээ. Тэр Испанд очлоо. Тэр шиг юм Улаанбаатарын гоё артист болол гэж боддог. Тэгээд тэрнийхэн л явж байгаа уран бүтээлийг хийгээл яаж ингэж сайхан өөрийгөө улам хөгжүүлж олон жил яаж сайжирч character development уран бүтээлчийн хувьд яаж улам хөгжих вэ гэдэг л юм бодож байгаа. Миний хувьд бол ер нь тэр л бүр жоохон багасаал анхнаасаа л
би том болоод зураач болно гэж боддог гэсэн. Тэгэл тийм уран бүтээл хийх миний утга учир юм шиг санагдаад ч уусаа ингээл гараад идэг. Тэр л миний хамгийн чухал хийх юм гэж боддог. Нүдий ч одоо нэг хамтран ажиллагч эмгэлтэж байгаа билүү өгч байна. Тэгээд манай хамтран ажиллагч HQD гэдэг BP харин билүү өгч байна. Баярлаа. HQD чинь юу лээ? HQD ч одоо нөгөө веб High quality device гэдэг юм веб гэдэг. Окей. Оргил худалдааны төв Шангрила тэгээд энэ тоглоомын төвүүдээр зарагдж байгаа. Одоо манай үзэгчид бас сонирхох юм бол авах боломжтой. Тэгээд дараагийн бэлэг маань болохоор манай Gofa-гийн Stardust гэдэг юм брэнд байгаа. За тэгээд энэхүү брэндийг бол чамд зориулж ингээд гоё бэлгийг бэлдсэн байгаа. Тэгээд ууг нь өнөөдөр ардаа энэ лайтын асаах гэсэн боловч техникийн саатлын улмаас бол ассангүй. Тэгээд харж ирсэн ингээд логог нь харуулчих. Stardust-ийн бэлгийг зочиндоо гардуулъя. Stardust гоё шүү. За тэгээ манай урлагийг хүлээж аваад манай подкаст нэрсэн баярлаа. Баярлаа. Цааш тийм бүх уран бүтээл аж төрөл зүйлд нь томоос мэдлсэн. Баярлаа. Сайхан тухтай байлаа. Өж асуусан баярлаа. За. Чамд зэмлэлсэн. За.